За бүгдэнд нь өглөөний мэнд хүргэе. За 2 сар орчим бүх гишүүд тойрогтой ажиллаж Монгол улсын 408 зохистой ард иргэдийнхээ санал бодлыг бүгдээрээ сонсож нөхцөл байдлыг нь боддоор мэдэрч ирсэн байхаа гэж ингэж бодож байна. За миний явсан тойрог ард иргэдүүл өнөөгийн хөрөгчдийн үйл ажиллагаа өнөөгийн хурлын үйл ажиллагаанд бол туйлын сэтгэл ханамжгүй нэн сэтгэл ханамжгүй ийм үйлдэл байна. Тэгээ нэгэн зүйлийг хаврын чуулганы одоо энэлт хурл дээр зориуд хэлж өгөөч гэсэн ийм сандыг маш олон хүмүүс хэлж ярьж байна. Учир нь өөхлөр өнөөгийн эрх баригчдын санахоо ер нь байхгүй болсон юм шиг байна. Зарим зүйлүүдийг бас нэг сануулж хэлж өгөөч. Бидний одоо хэлж ярьж байгаа зүйл дээшээ ерөөсөө явж очихгүй байна. Өнөөдөр одоо Монгол улс дотоодын нийт бүтээгдэхүүн 13 тэрбум доллар үйлдвэрлэдэг боловч 33.9 тэрбум долларын өртөө болцсон байна. Саяхан одоо төр барьж байсан эрх баригчид 16 онд Монгол улсын нэг хүн ам одоо 15 сая төгрөгийн өртөө болчлоо. Ямар ч амьдрах боломжгүй боллоо. Тэнгэр нуурч газар цөмөрөх гэж байна гэсэн. Тэгвэл өнөөдөр нэг хүний өөр 32, 33 одоо сая төгрөгийн өртөө болцсон байхад дуурахгүй байна. 20 он, 21 он, 22 оны төсвийн нэг жилийн алдагдал 4.1 их найд гэж хэзээ ч өмнө сонсч байгаагүй энэ тоонуудыг сонсогдож байна. Яг нөхцөл байдал хэдийгээр ковид дайн тулаан гэж яриад байгаа боловч иргэд аж ахуйн нэгжүүд үндсэндээ мөлхлөө. Ямар ч босох боломж байхгүй. Нийгмийн даатгал татварын одоо энэ дор төлдөж гараа хөлтөөгөө өргөж дээшээ тэнгэр бол доошоо гатар одоо гатуу болоод байна. Энэ дээр арга хэмжээ авахгүй байна. За ковидын үед иргэдэг л одоо халамжлаад байснаас хойш мөнгө үйлдвэрлэдэг, нэмүү өртөг үйлдвэрлэдэг аж ахуй нэгжүүдийг хохирлыг үе шаттай бууруулахгүй байна. Зарим нэгэн төрөөс одоо дэмжиж байгаа гэж байгаа боловч тэрвэл өөрсдийнх нь одоо хамаарал бүхий хүмүүс одоо энд хамаарагдаад байна. Валютын ханш өнөөдөр хамгийн одоо рекорд амжилтыг бий болгочихсон байна. Саяхан одоо доллар 1400 хүрлээгээд нойлын цаас бариад мөнгө төгрөг бариад өгцөөд байсан. Тэгэхлээр өнөөдөр бараг 4000 төгчгөл байдаг. Тэгэхэд одоо төгсөж байгаа хүн ерөөсө харагдахгүй юм тэр 62-ын бүлэг чинь гэдэг. Ингээд хүч нэвлрүүлээд өгөөч гэд 16 хоног 65 суудл 20 хоног 62 суудл бүх эрхтлийг 100-100 100-200 өгчгөөд байхад бид нар яг амьдралыг хамгаалах ямар шүхэргүй болчлоо гэсэн ийм үйл явдлуудыг хэлж байна. Тэг энэ үйл явдлуудаас болж одоо 22 он гарсаар инфляц 22 он 2.5 тооноос буухааргүй байна. Дэлхийн банкны бизнес эрхлэгийн судалгаагаар Монгол улс одоо 58-т байсан бол 81-т орж 23 байраар ухрала. Дэлхийн эдийн засгийн форумын үйлчлэх индекс одоо 14 онтой 10 байраар ухрала. За хүчээр нэгтгсэн гэд байгаа боловч дэлхийн одоо 179 орноос арчлын индексээр 61-д байдаг байсан бол 77-д орж 16 байраар ухрала. Тэгээ энэ бүгдийг хэлэхлээр хууль руу ярих юм аа. Даа ялангуяа одоо үндсэн хууль руу ярих юм аа. Тэгээ саяхан одоо нүүрсний хэрэг хөгжлийн банк гэж ярьж байгаа нь сайн боловч нөө жидүү юу болсон бэ? Нөө концесс юу болсон бэ? Нөгөө алан тушаалын хэрэгүүд юу болсон бэ? Энэ бүх зүйлүүдийг янзлыгэд үндсэн хуулийг өөрчилсөн 19 он. Үндсэн хуулийн өөрчлөлтийг хийснээс хойш сахил гүртэд шалд ордог гэдэг зүйл болж байна. Дахиад үндсэн хуулийн зөцтэй хамтраад давхар дээл өмссөн. Давхар дээлэнд нь бүх одоо нүүрсний холгаач нар бүгд нар гавчлагдчихлаа. Дахиад одоо бас үндсэн хуулийг өөрчлөх зүйл ярьж байна. Энэ өөрчлснөөрөө бидний амьдрал сайжирдаг бол өнөөдөр үнэхээр гайхалтай болцсон байх хэвээр. Гэтэл 16 оноос хойш нэг ч одоо юугээр урагцсаар ажиглаад бид нар энэ төвшөнд ирчихлээ. Ийм учраас ард түмэн биднэрт ажиллах боломжийг олгоод өгөөч. Бизнес хийх боломжийг олгоод өгөөч. Төр одоо бизнес эрхлэгчдээ нэмээ өртөг бүтээдэг хүмүүсээс савраа датаач гэсэн энэ үйлдэлүүдийг хэлж байна.
Тийм учраас энэ хариуцлагын тогтолцоотойгоо хамт энэ хаврын чуулганаар ярьж байгаа хуулиудандаа сайн хийсэн үйл явдлуудыг